За, сайн байцгаана уу. За, та бүхэнд өнөөдөр Elite Eliminator-аар gameplay хийж үзүүлье. За, 1 минут 50 секундын дараа ерөнхийдөө 19:30-аас 20:30-ын хооронд эхэлнэ. Эхлэхээс өмнө буу зэвсгийн upgrade хийнэ. За, буун дээрээ дараад Enhance дээр дарангуутаа. За, миний normal enhancement тулчихсан байгаа. Armor-аа нэг жоохон тулгаадах юм. Тэгээд энэ prime enhancement-ийн юун дээр дараад тэрийг ингээд quick enhancement гэдэг ингээ явуулчих. А, энэ ингээд тулчих. So өмдөө нэг жоохон тулгачих. 60,000 купон дуусч байна. Цамцаа тулгаад ах шиг. За, цамц нь тулчихсан. Гэхдээ дахиад 30-аас цаашаа дахиад энэ түүнийг дээр дараад дахиад нэмэгдэн ч болдог бас. За, ингээд тулчихсан байгаа юм хас. Энэ дээр нь дарангуутаа түүнийг дээр дараад хоёр удаа дардаг хаа. Аа, character level 110, normal enhancement level 60 хүрч ижээ гэж. Минийх чи 60 хүрсэн биз дээ. За, ямар ч болчихсон юм шиг байна. Энэ дундаас за, явъя явъя. Elite Eliminator руу явъя. Аа, миний буу яаж байгаа юм биш үү? Down болчихсон юм байна. 15% тай. За, нэг явчихаа хаа нэг kill дунд. Амар амар хөгжилтэй хүмүүс байгаа шүү дээ, одоо яана. 37 км. Ямар амар тусчихгүй намайг. Би өөрөө урдаа мах. Би чинь support-ны хүн штэ, юм мах айрам айрам юм урдаа гаргахгүй. Өөрөө урдаа гарчлаа. Энэ бас нэг support болоо. Манайд муу хүмүүс ороод жишээ багт. Айрам Цусаа хүчээ. Cover чад өгөхгүй нэр. Би ерөөсөө ямар ч Алаас хэцүү. Бараг нэг ч хийлээ. Айл амар бэлдсэн хүмүүс байна. Манай хэд хэд цуглуулганы тийм. За, яг Elite Eliminator-т орсон яг та. Дахиад нэг жоох яваад өчгөө. Дахиад нэг жоох upgrade хийчих. Тэгээд багийн хүмүүс ирээ. Дахиад жоох upgrade хийчих. Нэг polish chair байгаа лээ.. Collision жоохон нэмэх юм байна нэрээ. Аа, мөнгөгүй болчихсон юм шүү дээ би. Юу ч болчих. Зоосгүй болчих. Modify дээр дараад энэнийг craft лаж байгаад тэгээ нэг дарангуут энэнээс хэрэг болно, хоёр дарангуут энэнээс илүү хэрэг болно. Надад хоёр шиг байгаа байхгүй юу? 5000-аар яана. Тэгээ нэг дарангуут 2000-аар юуг бол 500-аар 500-аар хоёроор ганц явуулна доо game. Тэгээд эдний core уудыг юу аанаас олон юм би энэ чинь эдрээс ингээд нэг жоохон явуулаад level энийг авах амна, энийг хайрлаж байгаа. Энийг upgrade хийх гэхээр бүгдийг нь ядаж 3 өргөх гээд байгаа байхгүй. За юу. Дахиад нэг явъя. Одоо би өөрөө ардаа гарна. 400 жагсан тэгж байгаа. А тэгтээ ammo crate үгүй. Бас нөгөө багтаа таарч байгаа тий. Урдаа мах хүмүүсээ гаргасан нэртэй. Аймар. Оо, би ингээд ийшээ чи. Найрын найрын шүү. Найрын унцууд юм ганцаар бол. Аймар хүмүүс авъя. Энэ хэн энэ их муу юм байна. Энэ хүнийг эхэлж чи. Тэр нэг аймар хүн аваадах юм. Энэ нэг хүнийг эхэлж. Харин багаа өөрөө яах яг Rest team гээ эхэлчих. Тэгэхээр би энэ нэг сугийг эхэлж энийг үзүүлэх үзүүлэлтээ нууцсан энэ гэхдээ муу хаа угаасаа. Тэгээд айрон team leader өгөөл энэ бол нэг сайн хүн байгаа. Тэг манай KPS энэ бас дэжгүй хүн байх шиг байсан. Хаана? Байхгүй болч офлайн болчихсон юм шиг. 19 гэхэд нэг тоотой тэгээд нэг бага инээсэн юутай. Camp руу ороод зарц camp ийн supply crate авчи. Гişүүд рүү ороод энэ саяхан бол онлайн байсан да. Манай camp ийн А энэ 10 минутын өмнө гарч яг энэ их тайж хүмүүс энэ шиг найз ёсолт явуулчихна. За гайгүй авсан байгаасай. Би кодер дарсан за. Энэ дараагүй ч магадгүй. Энэ гайгүй хүн баг шиг байна. Үзэлт үзэлтүүд нь. Damage 1858, armor нь юм HP 3300 цус нь. Armor нь болохоор 1800. Минийх чинь болохоор юу штэ, муу штэ. Минийх 1000 1000 damage-тэй, 2200 HP-тэй, 1400 armor-тай. Надаас бол нэг 60 бол илүү л юм. Яагаад гүйхгүй огц юм бэ? За, нөгөө огц аймар хүмүүс байна да. Тэр чи аккаунтоо бараг сая гаруй төгрөг, бараг за арай сая хүрэхгүй ер нь нэг сая төгрөг хавьцаа зарцуулсан шүү дээ. Миний аккаунт бол интерес дутахгүй л байгаа даа. Би чи support-ны талдаа гарах хэрэгтэй шүү дээ. Яг угаас урдаа түрүүлж ороод юугаа тавиад өгч. Хаана? За, хайрыг л урдаа оруулна да. Оо, эндээс буудчихлаа баруун. Ямар сууг юм бэ би? Энэ сууг юм а, баруун талаасаа буудуулчихлаа. Жинхэнэ ялгадуулж идэв. Манай Лина гайгүй тоглож байгаа гэсэн чи бас уучлаа. Айрын уул нь хав зударсан ч гэсэн айр буудуулж байгаа. Манайхаас хамгийн сайн байхгүй. Яг гоо намайг бол сайн байлээ. Лина нь болохоор Лина надаас илүү байсан даа. Яг уг нь баг бол болж лээ. Яг энэ баг бол болж байна. Би ард гоё support гоё хийж чадсангүй сая юу ч хийж чадсангүй хамгийн түрүүнд уначихлаа. Дахиад нэг явъя. Go again гэж. Энэний чинь option time нь бас хэзээ илээ. Нэг цагийн хугацаатай байдаг хаа. Нэг хожиж юмсан. Нөгөө баг цуглуулах ч гэсэн бас чанга биш бас. Go again. За, айрын нэг гэр нэг иймэрхүү байгаа ш нэрээ. Just намайг бол их баяа. Хамаагүй баян. Нэг усанд орж гараад ирд юм лөө. Усанд орж байгаа ч бол хувцас оогооч хувцас гайгүй цэвэрхэн байна. Миний тул тундаас ч юу хүн Бүгд л гайгүй байгаа юм байна. Фиц Тэр. За, хувцас яг богдох тийшээ хандж байгаа юм байна. Жоох ууч. Аккаунтоо би нэрээ character аа бараг цаг гарan нуцалдаж үүсгэсэн шүү. Краштайгаа адилхан хийсэн царайг нь гаргах гэж цаг нуцалж иж адилхан болсон доо. Цаг өндөрлөж байгаа нусан дорноо. А би чинь түрүүн гадаа унтарсан. За, ваннд орч. За, явсан.. бол бас цуглуулах шиг байна даа. Яг гоо гурван хүн нэг бүрдчихэд дарчаад нэг хүн автоматаар нэмс мэж магадгүй байх. Би Айрны араас л явна даа ер нь бол. Одоо Чика ардаа явна. Энэ хүнийг явсны дараа явна. Урдаа гарахгүй. Support юм болохоор урдаа гарч ирэх гэж. Go, go, go. Энэ хүний дагаад явж. Энэ хүнтэй тэмцэх юм бол. Петка би баригдчих шээ. Над руу нөө юу барьдаг юм шидчихлээ. За, баруун талаас Айрны баг унгаа авч байртай. Тэр манайх очсон шиг байна. Айлаас 3 vs 2 болсон. Нөгөө хоёр нь чанга хоёр байна. Одоо ганц үлдсэн. Нөгөө нь нөгөөцсөн. Ямар ч сая хамгийн чангыг унахчих шиг боллоо. Нөгөөх нь support ны байж магадгүй. Нууртаа явчихна. За нөгөө манай нэг нь унахчихлаа. За, ингэж нэг хожих гэж явна. За, нэг иймэрхүү. Би бол юу ч хийж чадсангүй. Би ч бас аккаунт сая төгрөг хүрсэн ч гэсэн миний аккаунт миний сэтгэлд нийцэхгүй хэвээрээ л байгаа. Яач вэ ер нь бол. Ямар ч нэг Iron Soul авчлаа. Энийг үеэр ингэ хийчих. Гарууд бол би бол дунджаар саяны энэ айрын шиг аккаунт бол 10 саяар, 10 сая ч биш ээ, 5 сая айрын бол бас яг гүйцэд бас яг миний сэтгэл бас хүрэхгүй байгаа. Айрын аккаунт. Бүр аймар бараг 10 сая төгрөг, Монгол мөнгөөр 10 сая төгрөг хүрсэн аккаунт бас байж л байгаа. Миний найзуудад бас байгаа. За, одоо би буцаад юу болчих? Apple Captain. Одоо Special Ops дээр Elros Secret Lab Hard Go event. Дандаа чанга хүмүүс шүү одоо энэ тэр Иллюминатороос гарч ирсэн хүмүүс. Энэ хоёр яа явах дарахгүй. Хайр яагаад дарахгүй? За, капитан өгч. Тэгээд now I want go to secret lab hard. Үнсэлт гэдэг бас аа. За, юу араа. На. One more eliminator. Дахиад нэг бокс авъя гэдэг шиг байна. Дахиад нэг хожих гэдэг шиг байна. Тэр бокс нь бол энэ л юм л та. Мянган юу а энэ опс дээр хэрэглэж болохгүй. Опс дээр орсон үед опсоос гарч чад хэрэглээ. За. За, одоо гоё юм шүү. Саяных шиг хоёр хуваагдаад багийнхаа ард нь дагаа явчих. Би энэ үнэ дагаа явчихна. Люциферийг дагаа явчих. Борооноо гаргачих. Энд алдчихж байна. Дина унлаа яана. Дина сэрэнэ. Яа босхгүй. Жинхэнэ support ажлыг хийж шүү. Нааш оруулахгүй шүү. Оруулахгүй шүү. Би өөрөө хийх ажилтай. Манай нөгөө дэх цуудын хаана уначихлаа. Лина унлаа яана чи унлаа. Би уншихгүй шүү. Би уншихгүй шүү. Би уншихгүй шүү. Би уншихгүй шүү. Йоо, ингэж нэг хожих гэж ёо. Тэг би бол чиггүй ажлаа хийсэн сая. Support ажлаа хийсэн шүү. Манай Люцифер ганцаараа яваад уначихлаа л даа хамгийн түрүүнд. Харин 3 kill хийсэн. За яг ингэж тоглох хэрэгтэй байхгүй. За одоо болсон мэт. Одоо Now can we go? Дахиад хож хийгээд байгаа юм болов уу? Надад ч шуналтайгаар дахиад хожоод box авъя гэж магадгүй л ах. Би газ хариад юугаа яачих хэрэгтэй нэрээ. Map дээр дараад газ гэртээ тарж идэр. Нэг миний юу бууны илэгдэл аюу бага болчихсон байгаа. Юу яахгүй. Миний гэр хаана? Гэрээ хайхад болдгоо. Энэ миний гэр биш ээ. Энэ миний гэр шүү дээ. Энэ өөр хүний гэр шиг харагдаад байх юм. Миний гэр ийм биш ээ. Outpost Thomas Twitter очихоос миний гэр бол нүд яд юм та. За Eliminator дээр нэрээ тусдаа юу яаж юм чинь энийг зогсоогоод дараа нь нэг Secret Lab-ын юунд яхаа дахиад тусдаа gameplay хийх юм нэрээ. Бэж бэж түр бэж. Wait 1 minute. Oh. Wait 1 minute гэж чад. Бэж бэж wait 1 minute. Газ юугаа явах бол Repair, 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 repair. Repair all хийжтэй. Аа болохгүй тэр XML газар repair хийсэн. Мөнгө дутаад байна. За би энэ дээр юу ачи? Stream ээ зогсоогоод дахиад шинээр юу аа.